자, 요님은 우리가 답청단일소되기 좋았진 민인일 도르시대름 야무로시다 한우스군 가라대로 가학자지 마가뜨고 физикшмир ижилтэй хүн Америкийн нэгдсэн улс одоо Пүржүүгийн их сургуульд докторийн зэрэг амгасан нанотехнологи бионы ахуйны чиглэлээр судалгааны ажил хийж байсан. Түүнийх дараагаар Америкийн ихтэй сургуулиудад ажиллаж байгаад өнгөрсөн оны 7-р сард Монголд буцаж ирсэн. Одоогийн байдлаар Монгол Германы ашигт математик технологийн сургуульд захирлын ажил ашигладаг юм хүн байгаа юм аа. За тэгээд түрүүн дурдаад өнгөрлөө Америкт гарааны компани байгуулж ажиллаж байсан туршлагатайгээд нэгд өнөөдөр их хөрөнд маань юу хэрэгтэй байна гэхээр эдийн засгийн байдал сайжрах хэрэгтэй байна. Өнөөдөр ярианы сэдв маань өртөл эерэг сэтгэлгээ гэсэн асуудал байгаа учраас технологийн компани гэж Монгол улсад ер нь ажиллаж болох юм уу? Гарааны компани хийлээ, бүтээлээ гэхэд амжилт төрхөө гэсэн сэдвэр тавханд нэг жоохон ярилцъя гэж бодсон юм аа. За гарааны компани гэж юу вэ? Сүүлийн үед их ярьж байна л да. Гарааны компани байгуулна, гарааны компани дэмжих хэрэгтэй гэдэг. Тэгэхээр гарааны компани гэдэг нь юу вэ гэдгийг эхлээд бүгдээрээ ойлгох хэрэгтэй. Тэр маань юу байна уу гэхээр үндсэндээ шинэлэг бүтээгдэхүүн, шин санаа гаргаад жижиг бизнесийн моделээс том бизнесийн модель руу хөрвөх чадвартай голцоо техник технологийн салбар дээр бүтээгдэхүүнээ үйл ажиллагаагаа явуулдаг ийм компаниудыг гарааны компани гэж нэрлэж байгаа юм. Жижиг компаниас жижиг бизнесийн модельээс том бизнесийн модель гэж хэлчихэр бас буруу ойлгож яж магадгүй. Яг орчуулгын хувьд англиар нэлчих юм бол scaling гэж ярьдаг. Гарааны компани бизнес scaling хийх чадвар маш өндөр байх хэрэгтэй. Яагад үг гэхээр гарааны компаниуд маань шинийг гаргаж хийдэг учраас хөрөнгө оруулалт их шаардлагатай болдог. Хөрөнгө оруулалт хаанаас олох вэ гэдэг асуулт хүндэж тулгардаг. Хөрөнгө оруулалт ханас олж ирэх вэ гэхээр үндсэндээ хөрөнгө оруулалтыг хүмүүс найз нөхдөөсөө гэр орноос олж мэдсэнээр олж ирж хийж болно. Гэхдээ хамгийн гол нь томоор хөрөнгө оруулах хөрөнгө оруулагчдын шаардлага гардаг. Тэр усуд маань ямар бизнест хөрөнгө оруулах вэ гэхээр скейлинг хийх чадвартай маш хурдан хугацаанд томорч хөгжиж цаашаа зах зээлд байр суурь олж авах чадвартай ийм л бүтээгдэхүүн, ийм л компани төр усуд маань хөрөнгө оруулах сонирхолтой байдаг. Тэгэхээр тийм компаниудыг л гарааны компани гэж нэрлэдэг юм. Гарааны компаниуд хаанаас эхлэх вэ? Гарааны компаниуд хаанаас эхэлдэг гэж бодож байна? Хаана эхэлдэг гэж бодож байна? Юунда? Сансагдахгүй байна. Жохон юу ах шиг байна. За би хэлчих та. Гаражаас. Гаражаас унтлагын өрөөнөөс эсвэл ихтэй сургуулийн Клоудинг лабораториас гарааны компани эхэлдэг. Тэр газруудаас гарааны компаниуд маань эхлээд Америкийн нэгдсэн улсын хувьд бол хаана очиж байрладаг вүлээ? Silicon Valley гэж газар очиж байрладаг. Эсвэл New York State, New York хотод очиж байрладаг. Монголын хувьд гарааны компаниуд маань хаана байрлаж байна өнөөдрийн байдлаар? IT Park дээр. IT Park дээр. Сүүлийн үед сайн шандад ажилтур технологийн төв байгуулна гэж яригадаад байгаа. Тэгвэл үнэхээр баригдах юм бол тийм Монголын гарааны компаниуд нүүхос болцоотой налаахад барина гэж ярьж байсан нэг хэсэг. Техничлэнгээр ягаад ингэж бүгнүүлээд байна уу гэхээр энэ улс учраас би энэсээ санаа авдаг. Төрөн хүн эрдэнэтийн өмнө хилтгэгч ярьж байсан. Зөрчилдөөнөөс айх ёстой байхгүй. Зөрчилдөөнөөс гой оновчтой шийдлүүд гаргадаг. Бүтэлч зөрчилдөөн улсуудад байж ээж зөв шийдлээ олж яваа. Үнээсвч би энийгээ дагаад хуулиараа авах юм бол асуудал ерөөсөө шийдэгдэхгүй л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүтээл зөрчилдөөн байх хэвээр. Гарааны компанид бол бүтээл зөрчилдөөн байнга байдаг. Тэрийг яг юу гэж нэрлэдэг вэ гэхээр creative chaos гэж нэрлэдэг. Бужигнаад л байдаг, бужигнаад л байдаг тэрэн дундаас нь санаа гардаг. Тийм болохоор тийм юмнаас айх хэрэггүй. Нэмэгдээ санаа зөрлөөгээд энэ их муу юм гэж бодох шаардлага ерөөсөө тийм байхгүй. Ахи намад гэхин гээд явах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. За гарааны компаниуд маань гараж дүүсчлээ. Silicon Valley-д очиад нүгэд очиад суучлаа. За одоо дараа нь юу гэх хүүхэр? Бүтээгдэхүүнээ гаргах хэрэгтэй болдог. Бүтээгдэхүүн гаргахын тулд одоо хамгийн чухал асуудал гарна. Яг л үхээр 3 жилийн дотор гарааны компани хөл дээрээ зогсож чадахгүй бол тэр компаниг дампуурсан тооцсон. Эхний 3 жилдээ дундаж гарааны компани 5 сая доллар шатаадаг. А гэхдээ 5 жилийн дотор тэр компани орлого 25 сая дээш гарах шиг.
сүн нөхцөл тэр гарааны компанид анжилттай явж байгаа компани гэж үздэг. А Монголын нөхцөл бол арай ондоо зохол та 25 сая доллар гэдэг бол их том мөнгө шүү дээ. Тэгэхээр магадгүй 250 сая төгрөгч гэдэг юм. Тиймэрхүү хэмжээнд үсэх юм бол анжилттай явж байгаа гэж үсэх юм болов уу гэж бодож байна л да. А тэгтэл хамгийн гол нь тэр ихний 2-3 жилийн дотор шатааж байгаа тэр 5 сая долларыг ханас олж ирэх вэ гэдэг асуулт хамгийн хүнд л шүү. Энийг ям нэгжийн усад нь юу гэж нэрлэдэг вэ гэхээр өвлийн хөндгий гэж нэрлэдэг. Яг л үгээр гарааны компанийхаа орлог болоод цаг хугацааны график аваад үзэхээр эхлээд доошогоо гүнзгий ороод хөндгий газар шиг доошогоо унж орж ирээд дахиад орлогын дэшиг үүсдэг. Тэгэхээр энэ унж байгаа хэсгийг нь юу гэж нэрлэдэг вэ гэхээр саний ярьсан өвлийн хөндгий гэж нэрлэж байгаа. Өвлийн хөндгийгээс гарахын тулд хин хэрэгтэй гэхээр найз нөхөд хэрэгтэй, гэр бүлийнхэн хэрэгтэй. Тэ мэ? А тэгээд та нарын хийх гэж явж байгаа юм чинь итгэж байгаа одоо фулс гэж яддаг тийм ээ. Яг нөгөө ингэ хашилтан дотор л доо. Аа. Баг бүхэнд итгэсэн хүмүүс хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Тэр улсуудын ачаар өвлийн хөндгийгээс гарах хэрэгтэй. Өвлийн хөндгийгээс гараад ирсэн компани бол цаашаа хөгжөөж явах гүн боломжтой. Яагаад ингэж бүрэн боломжтой ингэж хөгжиж чадаж байна вэ гэдээ аваад үзэх юм бол ихэнх гарааны компани оюуны өмчөд тулгуурсан компаниуд байдаг. Аа зүгээр одоо сав суулга хийх биш тийм ээ. Оюуны өмчөд тулгуурсан компаниуд тийг гэхээр яаж вэ гэхээр эргээд орж ирэх бүтээгдэхүүнээс нэгж бүтээгдэхүүнээс буцаж ирэх ашиг маш өндөр байдаг. Өнөөдөр Apple компани өртөл утсаа хэдэн төгрөгөөр үйлдвэрлээд хэдэн төгрөгөөр зарж байна. iPhone 6 утас 227 төгрөгөөр гардаг. 227 доллар бүтээгдэхүүн юм. А зах зээл дээр зарагч байгаа өнө 650-аас 850 доллар. Apple бол гарааны компани биш. Гэхдээ технологийн компани гэдэг утгаараа адилхан зарчмаар ажиллаж байгаа хэрэг. А гарааны компани хувьд бодох юм бол бүтээгдэхүүнээс олж байгаа нэг бүтээгдэхүүнээс олж байгаа ашиг 6-аас 8 дахин байдаг. Жишээлбэл 10 төгрөгөөр хийсэн юм а би 60-аас 80 төгрөгөөр зарахгүй бол болохгүй. А угаасаа тэгээд зарагдах ч ёстой зарагддаг. Тийм учраас гарааны компанид усад хөрөнгө оруулах маш их сонирхол байдаг. Нэг шөнийн дотор усад гарааны компани усад саятан байсна тэр бүмтэн болдог. Тэр учраас тэр технологийн бүтээгдэхүүнүүдийг гаргадаг гарааны компаниудыг байгуулдаг. Гэхдээ энэ компани маань өнөөдөр Монгол улсад ажиллаж болох уу гэдэг асуудал тулгарч байна л да. А яг би зөвхөн хувийнхаа туршлага дээр үнэлж ярих л гэж бодож байна. Түүнээс өмнө нэг жишээ дурдъя л да. А та бүхэн Supercell гэж компани сонссон уу? Clash of Clans гэж утсан дээр тоглодог тоглоом мэдвэ? Clash of Clans гэдэг тэр компани 3 жилийн дотор 0 доллароос 5.5 тэрбум доллартай компани болж өгдсөн. 3 жилийн дотор. Тэр бас тэр компани Supercell гэж компани хаа байна? Тэр Америкийн нэгдсэн улсад байна уу? Үгүй, тэр компани Америкийн нэгдсэн улсад байлаагүй. Тэр компани хаа байна? Тэр компани Шивэд улсад байлж байна. Шивэд улс бол Америкийн нэгдсэн улстай зах зээлийн хувьд харьцуулшгүй жижиг гэх юм. Гуамын тоогоор Монголоос магадгүй нэг 2 дахин л их үү тийм юм газар. А тэгэхээр тэр компани байгуулагдсан компани өнөөдөр 5 тэрбум долларын компани болсон байх гэж боддоо. Монголд өнөөдөр тийм тоглоом хараад тэр их хийгээд гаргаад ирсэн төсөл Монгол Улсын эдийн засгийг яаж нөлөөлөх вэ боддоо та нарыг. 5 тэрбум доллар шүү. Тэгэхээр ийм нөхцөл болцоонууд байгаа нөхцөл бид нар яагаад юм хийж чадахгүй гэдэг асуулт гарч ирж байгаа юм л та. А Монголд хүндрэлтэй нөхцөлүүд байна уу байгаа мэдээч гэдэг тийм ээ. А хамгийн нэгдүгээр хөрөнгө оруулах соёл гэж манайханд тогтоогүй. Яагаад гэвэл бид нар чинь зах зээлийн эдийн засгийн ороод 24-25 жил болж байгаа учраас тэнд суралцаагүй байна л да одоогийн байдлаар. А улсууд маань яг түүхээр 5 төгрөг өгчөөд маргааш нь буцаж ирээд би чам 5 төгрөг өгсөн одоо би 6 цас авъя гэж хэлдэг. А тэгтэл хөрөнгө оруулалт бол тэгж явдггүй тийм ээ. Нэгдүгээр тийм нэг асуудал тулгарч байна. А хоёрдугаар асуудал нь юуны асуудал байна уу гэхээр зах зээл нь хязгаарлагдана л. Манай өөрийн зах зээл хязгаарлагдана л. Тэгмээ Монгол улсын ган зах зээл юу вэ гэж бодох вэ? Хязгаарлагдана л зах зээл гэх. А гэхдээ Монгол давуу талууд бас байгаа юм. Нэг хүнд оногдох өндөр боловсролтой хүмүүсийнхаа тоогоор Монгол улс бол дэлхийн жинд холгоо зохиолсуудын нэгэнд орох байх гэж бодож байна. Хүн болгон л ихтэй сургуулиуд сурдаг. Хүн болгон л гадаад явж ирдэг нэг хэсэг юм шиг тийм. А тэгэхээр Монгол хүний нөөцийн хувьд бол тогтцсон байгаа гэж үзэж байна.
хоёрдугаар давуу тал нь юу юм гэхээр нетворкинг гэж ярьдаг тийм ээ. Нетворк хийхэд маш амархан. Би энийг таньдаг. Би дулмаа тань, дулмаа дөржиг тань гэх мэт зүйл. Нетворк хийхэд их амархан байдаг. Тэгэхээр энэ бүхэн дээр үндэслээд бид энэ чухам юу хэрэгтэй байна уу гэхээр бид хамгийн гол нь зах зээлээ олж сатах хэрэгтэй. Нийт зах зээл гэж ярьдаг тийм ээ. Тэр зах зээлээ олох хэрэгтэй. Хамгийн гол бүхэн дээр үндэслээд шин санаа байх хэрэгтэй. Шинэ бүтээгдэхүүн байх хэрэгтэй. А дээр нэмэгдээд санаа нийлсэн баг баг хэрэгтэй. Дөрөвдүгт нь зөвхөн Монгол биш гадагшаа гарч гадны зах зээлийг харж ажиллах чадвар байх хэрэгтэй. А тийм тохиолдолд амжилттай хүрэх бүрэн боломжтой байна. Би нэг жишээ дурдъя л да. 2013 онд би Америкт байхдаа хэдэн найз нартайгаа нийлээд нэг утасны гар цэнийг утасны гар утасны утасгүй цэнийглэгч гэж юм хийсэн. А үндсэндээ дөрвөн улсад амьдарч байсан хэдэн залуусан. Монголд, Хятадд, Солонгост, Америкт байгаа нэг 4-5 залуучууд нийлээд энэ бүтээгдэхүүнийг гаргасан. Цоо шин санаа юу гэвэл үгүй энэ бол физикийн хувьд бол байдаг санаа. Гэхдээ гар утсанд энэ санааг хэрэглээд хийцэн зайнаас цэнгэлдэг цэнгэлэгч байгаагүй, утасний гэр байгаагүй. А тухайн үед энэ бүтээгдэхүүний маань зах зээл хаана байсан гэхээр Америкийн нэгэн улсад байсан хамгийн мэдээж том зах зээл. 150 орчим сая долларын үнэтэй зах зээл рүү бид нар орсон. А бүтээгдэхүүнийг хийсэн. А санхүү жилтийн асуудал гарсан. А орчин үед ихтэй сайхан юм гарсан байна л да. Crowd sourcing гэж юм хэлсэн гарсан байна. Бид нар crowd sourcing гэж ямар санхүү жилт босгох гэж оролцсон. Яг анхудаага хийж байгаа учраас алдаа гаргасан. Ихтэй сурах юм биш байсан. А энэс рүү харагдсан гэхээр бид нар юм хийж чадаж байна. Улсуудаас дутхын алга гэдэг нь илүү тарагцсан. Бидний хувьд. Тэгмээ шийдлийн хувьд. А хоёрдугаарт санхүүжилтгээ заавал Монголд MCS компанидэр очиад ч юм уу миний мөнгөтэй ах дээр очиад тий эсвэл дулмагийн мөнгөтэй ах дээр очиад мөнгө өгөөч гэж уух шаардлага байхгүй мэнэ гэдгийг харагдсан. А Монгол төдийгүй дэлхийн бүх хүнээс мөнгө босгож болж байна өнөөдөр. Тийм ээ. Kickstarter гэж сайт байж байна. Indiegogo гэж байна. GoFundMe гэж байна. Их олон сайтууд байгаа. А бидний анх хийснээс хойш миний мэдхээр монголчууд нас маань 4-5 төсөл энэ crowd sourcing-оор гараад мөнгөө босгоод явж байгаа юм газрууд байгаа. А хамгийн сүүлд харснаар нэг монгол охин, Америкт байдаг монгол охин бие тамирт нөгөө бэлтгэлж явахдаа олон шампунь, олон анижруулагч, олон савун авч явахгүй зөвхөн бугуундаа хийж явдаг тийм нэг жижигхэн зүйл зохиогоод тэрүүгээр $20,000 босгоцсон байсан. Тэгэл ботхоор бидэнд нөхцөл болцоо байхгүй ш байгаа. А Монгол юм хийж чадчихэнийг үз усд байна. Монгол хийж чадчихэ. А бас нэг жишээ хэлээ л да. Саяхан хамт ажиллаж байсан залуучууд маань таблет хийцэн байна. А хийнэ гэдгийг юу гэж ойлгох хөөхээр ухсарч байгаа юм биш тийм ээ. Гарааны компани гэдэг маань үндсэндээ шин юм байх хэвээр. Тэгэхээр бүтээх хэрэгтэй гэсэн үг. Зохион бүтээх хэрэгтэй гэсэн үг. А тэгэхэд Монгол өнөөдөр таблет хийж чадчихэ. Зохион бүтээж чадчихэ. А түүнийг заавал чипиг нь үйлдвэрлээд ч юм уу дилекцийг нь үйлдвэрлээд ингээд зовоод ах шаардлага байхгүй. Ягаад гэвэл орчин үеийн чинь даяарчлал гэж сайхан юм хөгжсөн байна. Хамгийн гол нь санаа нь байх хэрэгтэй. Санаа нь байх юм бол тодорхой зүйлүүдийг аутсорс хийх хэрэгтэй. Бусдаар хийх хэрэгтэй. Зөвхөн шаардлагатай үед босоо интегралчлал хийх хэрэгтэй. Тийм үү? Тэгэхээр Монгол нөхцөл болцоо байхгүй ш бүрэн байгаа гэж харж байгаа. Ялангуяа мэдээллийн технологи дээр интернет of things гэж ярьдаг шин зах зээл. Энэ зах зээл дээр програм хангамжтай. Энэ салбарууд дээр монголчууд өнөөдөр бид нар юм хийхэд бусаас дутаад байх нь ерөөсөө байхгүй гэж харагдаж байгаа. Өнөөдөр Германы холбооны бүгднарт Герман улсад ажиллаж байгаа мундаг судлаач эрдэмтэн залуучууд байж байна. Солонгост ажиллаж байгаа залуучууд байж байна. Америкт байгаа залуучууд байж байна. Бид нь юу дутаад байна гэхээр нэгдсэн зорилго тийм ээ нэгдэж явъя гэсэн зорилго. Би өнөөсөө битгий хичээлтэй битгий яа. Санал зөрөлдөж болно. Энэ намтаас илүү гарчлаа гэж аах хэрэг байхгүй. Бүгдээрээ нийлжэж хүн амжилтанд хүрнэ. Тэгэхээр яг Эрдэнэулдийн төрөний ярьдаг шиг бүгдээрээ санаагаа нийлүүлээд хоорондоо заавал нэг юм өнөөдөр заавал гарах хэрэггүй. Хоорондоо зүгээр сайхан ярьдаг байх хэрэгтэй. А тэрэн дундаас санаагаар нэг өдөр санаагаар мэрэгэн санаагаар А тэр санаага барьж явсан нөхцөлд өнөөдөр хөрөнгө мөнгө босгох
эсвэл одоо надад энийг хэмэлдэг машин байхгүй гэх асуудал бол өнөөдөр байхгүй. Хятад гэж бол сайхан үйлдвэрлэл хийдэг улс гэж байна. Тийш нэг имейл биш, хоёр имейл биш, нэг утсаар хямдхуунаар хийгээд өгнө. Хамгийн гол нь санаа байх хэрэгтэй, зориг байх хэрэгтэй. Тэгээд баг үсгээд сайхан ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ Монгол улсад бол бололцоо байгаа гарааны компани гэдэг зүйл яриад байгаа боловч хүлээгээд суух биш, өөртөө хийхэд өнөөдөр юусов нөхцөл байдал нь дүрм бүрлэгдсэн байгаа. Тэгээд яг л та бүхэнтэйгээ хуваалцъя гэж байна. За, баярлалаа.